За энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал улсын их хурлын 62 гишүүний төсөл за ажлын хэсгээр бас нэлээд сайн яригадаад аль алин дээр нь орж ирсэн асуудлаа. Тэгээ 1992 онд үндсэн хууль баталж явах үед тухайн үеийн бас нийгмийн уур амьсгал за нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас чөлөөт зах зээл шилжих нэг намын тогтолцооноос олон намын тогтолцоон шилжих гэдэг одоо ийм уур амьсгалын үед болж байсан. Тэр үедээ бол бид нэр үндсэндээ зах зээл бүгдийг зохицуулна. Одоо нөгөө эрэлт нийлүүлэлтээр тогтно ерөөсөө үйл үзэгдэгчгаар бүгдийг зохицуулдаг болно. Тийм болохоор одоо эдийн засгийн харилцаанд их айхтар оролцоод яах вэ гэдэг агуулгаар тийм уур амьсгалаар бас энэ үндсэн хуулинд эдийн засгийн бодлогын асуудлыг, хөгжлийн бодлогын асуудлыг бас нэг сайн одоо томьёолж төлөвлөж бас оруулж чадаагүй юм болов гэж бас ярьдаг. Энэ үүднээс 62 гишүүн энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг үндсэн хуулинд тусгаж өгье. Урт хугацааны бодлого нь дунд хугацаатайгаа уялдаатай, дунд хугацаанд богино хугацааныхаа бодлоготой уялдаатай байх. Энэ асуудлыг бас тусгая гэдэг агуулгаар яригдсан. Маш олон гишүүд одоо санал гаргасан. За 62 гишүүн төсөлж бас энэ орсон. Өөрөөр хэлэх юм бол 1992 оны үндсэн хууль ерөөсөө улсын их хурлын бүрэн эрх нь төрийн санхүү зээл албан татвар мөнгөний бодлого улсын эдийн засгийн нийгмийн үндсэн чиглэлийг тодорхойлох. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүнийг үүсгэхийн тайлан батлах гэсэн бүрэн эрхтэй байсан. Энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг маань үндсэндээ 4 жилийн хугацаатай дунд хугацааны бодлого. За үндсэн чиглэл улсын төсөв маань бол жилийн хугацаатай батлагддаг богино хугацааны бодлого. Гэтэл одоо үйлчилж байгаа хуульд маань урт хугацааны бодлогын асуудал байдаггүй. Тийм учраас нийгмийн эдийн засгийн хөгжлийн бодлого гэдэг байдлаар одоо урт хугацааныхаа бодлогыг тодорхойлж ирж байгаа. Одоо урт хугацаа гэсэн үг одоо орсонгүй гэж манай гишүүдээс ярьж байгаа. Энэ нийгмийн эдийн засгийн хөгжлийн бодлого гэдэг маань өөрөө урт хугацааг одоо илэрхийлж байгаа. Ийм агуулгаар оруулж ирсэн. Тэгээд энэ урт хугацааны бодлого төлөвлөлтөнд тогтвортой байна гэдэг маань урт хугацааны бодлого нь дунд хугацаатайгаа, дунд хугацааны бодлого нь богино хугацаатайгаа харилцсан одоо уялдаатай байх. За мөн одоо бас бүс нутаг, орон нутаг, төв, за салбар хоорондын бодлого нь уялдаатай байх асуудлыг бол энэ одоо хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэсэн одоо үгний цаанаас бид ойлгож одоо авч явах нь зөв байхаа. Ийм байдлаар одоо томьёолж өгч байгаа. Хөгжлийн бодлого урт хугацааны бодлого байсан уу байгаагүй одоо төрийн хар хайрцагны бодлого байсан уу байгаагүй гэж бас ярьдаг. Уул нь бол байсан. 1996 онд одоо ерөнхийдөө жасраагаан үед бол Монгол улсын хөгжлийн үзэл баримтлал гэдэг зүйлийг бас баталж байсан. За түүнийг нь 1998 онд Инх сайхны засгийн газрын үед Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал болгоод өөрчилж байсан. За дараад нь 2006 онд одоо Мегомбо Инкол гишүүнийг одоо ерөнхий сайд байх үед бас мянганы хөгжлийн зорилт суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлогыг бид баталж байсан. 2015 онд 16 онд улсын их хурлаар бид нар бас тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг баталсан. 2030-ыг. Ингээд урт хугацааны бодлогоо тодорхойлдог боловч бодлого маань хамгийн гол нь үе үеийн засгийн газар улсын их хурлын түүнийг өөрчилдөг, түүнийг баримтладаггүй ийм асуудалтай байгаад байгаа. Тийм болохоор бид нар энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөнд тогтвортой байна гэсэн үг оруулж ирээд үүндээ нийцүүлж органик хуулийн үндсэн хуульчилсан хуулийг одоо батлах ёстой. Одоо бас батлагдсан хууль байгаа. Энэ бас учир дутагдaltaй байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг бид нар бас батлаад энэ урт дунд богино хугацааны бодлого, салбар хоорондын бодлого, бүс нутгийн бодлого, төвийн бодлого, орон нутгийн бодлого гэдгээ үүндээ нийцүүлж яг энэ хуульчилсны дагуу бас хэрэгжүүлдэг байх ёстой болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нэг засгийн газар гарч ирэхээр өөрийн бодлого явуулнаа. Нэг нам ялахаараа өмнөх одоо намын явуулж исэн бодлого үйл ажиллагаа бидэнд хамаагүй гэдэг байдлыг л зогсооё. Аль ч үед одоо төрийн бодлого залгамж чанартай, урт дунд богино хугацаанд уялдаатай байх гэдэг асуудлыг үндсэн хуульдаа томьёолж өгснөөр цаашдаа одоо юу гэдэг Монгол улсын төрийн хар хайрцагны бодлого, энэ урт хугацааны бодлого гэдэг маань бас тогтвортой байх, тогтвортой байснаар бодлого маань бас амжилттай хэрэгжээд үр дүнгээ өгдөг юм бололцоо боломжийг бүрдүүлэх гэдэг үүднээс энэ асуудлыг оруулж ирсэн байгаа. За энэ дээр тэгээд төсвийн хүрээний мэдээлэл одоо их хурлын бүрэн эрхэд байгаад байгаа бодлогын асуудал маань. Бодлогоо бид нар баталнаа. Бодлогыг хэрэгжүүлэх нь засгийн газрын ажлаа. Хэрэгжлэн танд хяналт тавих нь улсын их хурлын ажил. Тийм болохоор бид нар төсвийн хүрээний мэдээлэл төсвийнхаа бодлогоор засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөр урт хугацааны хөгжлийн бодлогоор үндсэндээ засгийн газрын хэрэгжүүлэх ажлын үндсэн чиглэлийг тодорхойлж өгнө. Үүнийг л хэрэгжүүлэхийн тулд засгийн газар үйл ажиллагаа явуулах ёстой. Үүндэд тааруулж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг дунд хугацаанд богино хугацаанд улсын төсвөө батлах ёстой. Тийм болохоор одоо төсвийн зарлагыг нэмэгдүүлж үл болно гэдэг асуудал маань үндсэндээ засгийн газар хэд их эрх мэдэлтэй болчиход ингэж шүүмжилж байгаа. Бид нэр хаврын төсвийн хүрээний мэдээлэл төсвийн төсөөллийг
улсын их хурл баталж өгдөг. Тэр хүрээнд намар нь улсын их хурлд засгийн газар төсөө өргөн барьдаг. Төсвийг бид нар баталдаг. Ийм болохоор бид нар үндсэндээ бол энэ хүрээ хязгаар дотор энэ урт дунд хугацааны бодлогыг бичиг баримтыг баримталж үүнийг хэрэгжүүлэхийн тулд төсвөө өргөн мэдүүлээрэ өргөн мэдүүлсэн төсвийн харин их хурл батлахдаа зарлага нэмэгдүүлэхгүй байх ёстой шүү гэж томьёолж өгсөн. Ардчилсан намын саналаар бас төсвийн орлого зарлагын бүтцийг өөрчилж болно гэж орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бас тодорхой их хурлын тодорхойлсон бодлого маань хэрэгжих бололцоо боломж бүрдээгүй байна гэж үзэх юм бол орлого зарлагын бүтцийг өөрчилж болно. Гэхдээ хүнжлийн хэрээр хөлөөж идэг бай зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүй байх тал дээрс анхаарах ёстой шүү гэсэн томьёолыг оруулж өгсөн юм аа. Ийм байдлаар одоо асуудлыг бид нээс харах ёстой баха. Энэ дээр одоо юу гэдэг нь бас ардсан намын нөхдүүд маань ярьж байгаа татварын асуудлыг энд оруулж өгөх ёстой. Энэ одоо хөндөгдөөгүй асуудлыг хөндөөч гэсэн саналыг бас тавьж байсан. Харамсалтай нь одоо хөндөгдөөгүй болохоор бид бас хөндөж бололцоо байхгүй. Тэртээ улсын их хурл татвар тогтоох онцгой бүрийн эрхийг хадгалж байгаа. Энэ одоо бас өөрчлөгдөөгүй байгаа. Тийм болохоор бид татвар хураамжийг улсын их хурл тогтооно гэж нэмж оруулах шаардлагагүй. Татвар хураамж төлбөр одоо гэсэн 3 хэлбэрээс татвар маань бүрддэг учраас үүнийг бол бас хөндөөгүй учраас цаашдаа хөндөх шаардлагагүй гэж үзсэн. Ингээд их хурлын гишүүдийн гаргасан тэр урт хугацааны дунд хугацааны гэж оруулах ёстой өгнүүд бол тодорхой хэмжээгээр хөгжлийн бодлого, нийгмийн эдийн засгийн хөгжлийн бодлого гэдэг энэ цааталт бол урт дунд хугацаанд агуулгадж байгаа гэж та бүхэн бас ойлгоорой. Хөгжлийн бодлого төлөвлөлт маань тогтвортой байна гэдэг үгний цааталт бол мэдээж одоо энэ тогтвортой байлгахын тулд үүнийг хэрэгжүүлэх хяналт тавьдаг бас тодорхой бүтц бий болно. Үүнийг заавал одоо байгууллагыг одоо заавал үндсэн хуулиндаа ингэж тусгаж оруулаад яах вэ гэдэг агуулгаар одоо тэрвч тав гишүүн өдөөс өмнө асууж байсан. Тийм болохоор ийм байдлаар одоо хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэдэг үгийн цааталт бол үүнийг хэрэгжүүлэх, хяналт тавих ийм одоо бүтц одоо байна. Энэ одоо юу гэдгийг шадар сайдын мэдлэлд байх юм уу? Одоо бус тус орнуудын жишг одоо туршлагыг харж байгаа бид цаашдаа бас тодорхой болгоод явчих хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. За энэ дээр бас дахиад нэг орж ирж байгаа асуудал болвол төрийн санхүү төсвийн хяналтыг одоо хараад тусаар хэрэгжүүлэх байгууллагын одоо бүрэн эрх бүтэц зохион байгуулалт үйл ажиллагаа энэ хуулиар тогтооно гэж орж ирж байгаа. Энэ бол үндсэндээ бол аудит гэж ойлгох хэрэгтэй байна. Улсын их хурлын одоо харьяа бас байгууллага аудитын үндэсний аудитын газар ажилладаг. Үндсэндээ энэ байгууллага бол энэ төрийн одоо санхүү төсвийн хяналтыг бол бас гүйцэтгэх ёстой гэдгийг бас үндсэн хуулинд бас тодорхой томьёолж оруулж өгч байгаа. Тийм болохоор гишүүдийн хэлж байгаа саналууд ерөнхийдөө бол ажлын хэсэг болон төрийн байгуулалтын байнгаар дэмжигдсэн саналд агуулгаараа туссан. Энэ дотроос Монгол Улсын ерөнхийлөгчийн гаргасан санал ч бас орсон байгаа. Үндэсний аюулгүй байдлын хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүний гүйцэтгэлийн тайлан батлах гэдэг байдлаар орж ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол ажлын хэсэг маань ажиллахдаа бол аль болох одоо гишүүдийн гаргасан саналуудыг мөн одоо ерөнхийлөгчийн гаргасан санал мөн 62 гишүүний одоо өргөн мэдүүлсэн төслийг одоо бас харилцан одоо хооронд нь уялдуулах гол одоо агуулгыг авч үлдэх байдлаар үндсэндээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нэг орхигдож байгаа асуудал гэж одоо ардчилсан намын гаргаж байгаа эдийн засгийн асуудалд бид анхаарах ёстой гэдэг бол энэ одоо зүйл заалтад нэлээд одоо тодорхой томьёологдож өгсөн байгаа. Энэ заалтыг одоо бас гишүүд маань нэлээд анхааралтай уншиж үзээсэй гэж одоо хүсэж байна.